Гэрийн эзэн байна гэдэг чинь их хариуцлага шүү дээ. Их том хариуцлага байдгийн шүү дээ. Одоо чамаас л бүх юм шалтгаална. Тэр айлын өнгөтэй өөдтэй явах. Чи өөрөө ямар хүн байна? Танаа гэр бүл үр хүүх чинь яг тэр хэмжээнд л явна гэсэн. Хүний гэр гомдоохгүй байна гэдэг чинь их ихэм зориг шүү. Нэг үг хэлж хүний гомдоохгүй. Нэг гар далаж хүний цохгүй. Хүний гэлдвэр дайрч дормжлохгүй. Ийм ихэм зорилт манай залуучуудын өмнө байхаас биш. Хийнийгээд хүчээр дээрлэхэж, хүч одоо хэрэгжилж, үр хүүхдээ эхний нөхрөө одоо дарамтлаж, дарангуулах ийм хүч хийлнэ гэдэг нь энэ бол бидний угаасаа байж болохгүй. Монголын ард түмний уламжилт энэ ер нь явж ирээгүй. Альва нэг юм бүхний хүчрхэл төрөмгийллэр хөгжүүлнэ гэж угаасаа байхгүй. Төрөмгийллэр ажил бүтдэггүй. Хизээч төрөмгийллэр ажил бүтдэггүй. Ийм их том газар нутгатад ийм их газар мал одоо баялагтай их орны хөрсөн дээр амьдарч байгаа бид жаргалаа их зөв идэх хэрэгтэй. Манай залуучууд, манай залуу гэр бүлүүд энэ дэнтер Ахмад үе хинчлээсэн одоо бидний бүгдээрээ эднэртэйгээ сайхан найрсаг хамтран ажиллаж хүчирхэлийн эсрэг одоо бид нар хамтдаа одоо энэ тэмцлийг явуулж байх. Залуу үеийн ер нь одоо сургаж хүмүүжүүлэх залуу үеийн маань одоо өнгөлөг өдр байхын бэлэг тэмдгийн энэ хүчирхэлийн эсрэг л одоо зөв замаар зөв галдыргаар л ажиллаж амжих нь бид өнөө үеийн залуучуудын эрхэм зорилго бол зорилт болж байна шүү дээ. Ийм учраас бие биендээ хань түшиг болж эвлэн нэгдэж хоорондоо хүчирхэлгүй л одоо Монголын нийгмийг байгуулах нь их чухал хэрэгтэй.